Аримын төргийн үзэгчтэй MBC NEWS Мэдээллийн хөтөлбөрийн мегмар аргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулно. Төрийн албан хаагчид сургалтанд хамрагдлаа. Төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулга 2019 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэллээ. Осол гэнэтэд угаарын хийн хурц хордлогоос сэргийлээ 100 хоногийн аяныг зохион байгуулж байна. Жолооч нар замын хөдөлгөөний шинжилсэн дүрмийг уншиж судлах шаардлагатай байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулно. Мэдээ хэлж байна. Энэ 7 хоногт засгийн газрын хэрэглэх газрын ажлын хэсэг Увс аймагт ирж төрийн албан хаагчдаас төрийн албаны шалгалт авна. Түүнчлэн эх оны 1-р сарын 1-ээс төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл хэрэгжиж эхлэх юм. Үүнтэй холбоотойгоор аймгийн засаг даргын томьёон газрын хууль эрх зүйн хэлтсээс төрийн албан хаагчдад шинэ хуульд тусгагдсан онцгой өөрчлөлтүүд болон хуулийн үзэл баримтлалын талаар сургалт явууллаа. Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2016 оны 12-р сарын 26-ны өдөр өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл Улсын хурлын гишүүн тогтох сүрэн нарын 12 гишүүнээс 2017 оны 2-р сарын 10-ны өдөр өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг нэгтгэн байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах ажлын хэсгийг Улсын хурлын даргын 2017 оны 5-р сарын 5-ны өдрийн 77-р захирамжаар Улсын их хурлын гишүүн Инх болдоор ахлуулан Улсын их хурлын гишүүн Аюур сайхан Батцандан, Батцоориг, Бат Эрдэнэ, Зандан Шатар, Мөнхбаатар, Санживтөв, Чин зориг нарын бүрэлдэхүүнтэй байгуулж байсан. Ажлын хэсэг болон ажлын дэд хэсэг өнгөрсөн хугацаанд 13 удаа хуралдаж хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон нэмэлт өөрчлөлтийн төслийг нэгтгэж нийтдээ зарчмын зөрүүтэй 85 саналын томьёолол боловсруулан байнгын хорооны хуралдаан Улсын хурлын нэгдсэн чуулганаар хэлэлцүүлж нийт гишүүдийн 76% дэмжснээр уг хууль 2017 оны 12-р сарын 7-ны өдөр батлагдсан байдаг. 2019 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх төрийн албаны хууль маань одоо хэрэгжих хугацаанд бас өгч байна. За үүнтэй холбоотойгоор Тамгын газрын хууль эрх зүйн хэлтсийн зүгээс засаг даргын дэргэдэх 23 агентлагийн нийт захиргааны албан хаагчдад одоо сургалт хийж байгаа хуваар гаргаад. За энэ сургалтын маань зорилго нь бол энэ захиргааны албан хаагчдад шинжилэн баталсан хуулийн онцлог ач холбогдол. За шинээр одоо шинэ үзэл хандлага хэв маягаар хэрэгжүүлэхийн ач холбогдол онцлогийг одоо таниулах зорилготойгоор бол хийж байгаа. За нэгдүгээр шалтгаан бол энэ. За хоёрдугаарт нь бол засгийн газрын хэрэглэх газраас мэдээж шалгалт ирэх гэж байгаа тийм ээ. Нийт төрийн албан хаагчдын маань одоо төрийн албаны тухай хууль, журам, компьютерийн мэдлэгийн хувьд одоо хэр байна. За энэ төвшин тогтоохын шалгалт авах гэж байгаатай холбоотойгоор энэ захиргааны албан хаагчдад бол мэдээлэл хийж байгаа. Тэ. За ингэснээр бол энэ албан хаагчд маань одоо тодорхой хууль, үндсэн хууль, шинжилсэн төрийн албаны тухай хуулийн мэдлэгтэй болохоос гадна 19 оноос оны 1 сарын 1-ээс одоо шинэ хуулийг хэрэгжүүлэхэд одоо хүндрэлгүй одоо шуурхаа одоо хэрэгжүүлэх нөхцөл боломж бүрдүүлэх зорилгоор л одоо сургалтыг хийж байгаа. Төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд иргэнийг төрийн албанд сонгон шалгаруулж, томилох, чөлөөлөх, ажлын гүйцэтгэлийг нь үнэлэх, албан тушаал дээшлүүлэх, шагнаж урамшуулах асуудлыг шийдвэрлэхдээ хувь хүний мэдлэг, боловсрол, мэрэгшил, туршлага, ур чадвар, ажлын үр дүнд тулгуурлах чадхуун буюу мерит зарчимд суурилахаар эрүүгийн хуульд заасан авилга, албан тушаалын гэмт хэрэг үйлдэж шүүхээр ял шийтгүүлж байсан этгээдийг төрийн албанд тушаал томилохгүй байх, төрийн үйлчлэгээний чанар хүртээмж, үр нөлөөнд олон нийтийн хяналтыг хэрэгжүүлэх, олон нийтийн хяналтын зөвлөлд ажиллахаар шинээр оруулсныг хэвээрүүлдэж зарим зохицуултуудыг өөрчлөн найруулж сайжруулсан. Төсөлд төрийн албаны ерөнхий болон тусгай шалгалтын агуулга, зохион байгуулалтын асуудал, хууль тогтоомжийг зөрчиж сонгон шалгаруулалт явуулсан, томилгоо хийсэн албан тушаалтанд хүлээлгэх хариуцлагын зохицуулалтыг наривчлах, төрийн албан хаагчийг албан тушаал бууруулсан, чөлөөлсөн, халсантай холбоотой маргааныг шүүхээр эцэслэн шийдвэрлэгдэх хүртэлх хугацаанд тухай ажлын байранд томилгоо хийхгүй байх баталгааг тусгаж
төрийн албан хаагчдын нийгмийн баталгааг нэмэгдүүлэх зарчим баримталсан байдаг. Төрийн албан хаагчийн сонгон шалгаруулалт одоо байгаа хуулийн төслөөр бол зарим албан тушаалтныг засгийн газар гаргана гэсэн байдаг. Үүнийг саяны хуулийн төслөөр бүх төрлийн албан хаагчийн сонгон шалгаруулалт зөвхөн төрийн албаны зөвлөл хариуцна гэж зааж өгчээ. Ингэхээр төрийн албаны зөвлөл хараат бус болж байгаа юм. Одоо ажилд ороход хамгийн их хардаг зүйл нь ажлын байрны тодорхойлолт юм. Шинэ хуулиар ажлын байрны тодорхойлолтыг хүн томилдог албан тушаалтан өөрөө биш, харин төрийн албаны зөвлөл баталж гаргаж байхаар зохицуулт хийж өгчээ. Энэ нь 6 жилийн хугацаатай байх юм. Тэгэхээр ажлын байрны тодорхойлолт үйлчлэхгүй тогтолцоо бий болно гэсэн үг юм аа. Жишээ татаад ярихад бол за бид бүхэн бүгдээрээ мэдж байгаа тийм ээ. Нам солигддог 4 жилийн циклэр тийм үү. За солигдсон тохиолдолд халаас хэлгээ гаргадаг. За халаас хэлгээ гаргадаг. За халагдсан албан тушаалтан маань мэдээж эрх хамгаалуулна тийм үү. За ингээд шүүгтэж яваад одоо буцаад шүүхийн шийдвэрээр ажилдаа томилогддог. За томилогдох гэхэд эрэхэд тухайн ажил олгогч маань тухайн албан тушаалд нь бас нэг хүн томилчихсан байдаг. Ингээд нэг ажил дээр үндсэндээ бол 2 хүн цалинжуулаад байгаа мөртлөө цалинжуулдаг асуудал гардаг. Нөгөө хүн чинь хууль ус ажлаас халагдсан юм чинь ажилгаас хугацааныхаа цалин авна тийм үү. Шинээр ажилласан хүн ажиллаж байгаа хүн чинь цалин авна. За ингээд цалин төрд одоо өргөө зардал үүсэж байгаа. За ингээд ийм зөрчил гардаг байсан зүйл бол одоо энэ хуулиар бол байхгүй болж байгаа. За жишээлбэл яаж байх болж ийнө гэхээр мерит зарчим гэдэг зүйл бол нэвтэрч байгаа. Чадхуйн зарчим нэвтэрч байгаа. За энэ зарчим бол энэ томилгоотой холбоотой. Одоо шууд хэн нэгэн хүнийг томилчихгүй тэнд туршлагатай, ур чадвартай, мэдлэгтэй хүн хэн байна вэ? Түүнийг одоо олж илрүүлэх, түүнийг дэвшүүлэх, одоо дээдлийн албан тушаал томилох, цалин хөлсийг нөхөх, урамшуулах асуудлуудыг бол хэрхэн яаж зохицуулах талаар зохицуулалт орж ирсэн. За хэрвээ одоо албан тушаалтан маань ажил олгогч маань хууль ус халаа хийснээс одоо ийм өргөө зардал гарсан бол тийм үү. Өргөө зардал гарсан бол тухайн албан хаагч маань өөрийнхөө халааснаас гаргана. Одоо ийм зохицуулалт орж ирснээр бол баталгаатай болж байгаа. Түүнчлэн төслийн 56 дугаар зүйлд улирлын үр дүнгээр мөнгө урамшуулгах гэсэн агуулгатай 56-гийн 1-4 дахь заалт нэмж төслийн 109 дугаар зүйлийн 109-ийн 1 дахь хэсгийг энэ хуулийн 89-ийн 2-ын 2-т заасан нэмэгдлэх хөлс мөн хуулийн 89-ийн 2-ын 4-т заасан төрийн албан хаасан хугацааны нэмэгдэл хөлс мөн хуулийн 92-ийн 1-т заасан төрийн үйлчилгээний албан хаагчид нэг удаагийн буцалтгүй тусламж олгох зохицуултыг 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөнө гэж зааж өгчээ. Төрийн албаны тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс мөрдөгдөж эхэлнэ. Дараагийн мэдээ. Монгол улсын төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлого 2016-аас 2020 оны аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн эрүүл мэндийн заалтуудыг үр дүнтэй хэрэгжүүлэх зорилгоор осол гэмтэл угаарын хийн хурц хордлогоос сэргийлээ 100 хоногийн аяныг аймгийн хэмжээнд зохион байгуулж байна. Аймгийн хэмжээнд 2018 оны 10 дугаар сарын статистик үзүүлэлтээр осол гэмтлийн өвчлөл 485 бүртгэгдснээс тэгээс 15 насны хүүхдийн өвчлөл 126, нийт нас баралт 39, үүнээс тэгээс 15 насны хүүхдийн нас баралт 7 бүртгэгдсэн нь урд оны мөн үеэс буурахгүй байгаа үзүүлэлт юм а. Энэхүү асуудлын хүрээнд эрүүл мэндийн газраас осол гэмтлийн өвчлөл, золгүй тохиолдлын нас баралтыг бууруулах чиглэлээр осол гэмтэл угаарын хийн хордлогоос сэргийлээ 100 хоногийн аяныг зохион байгуулж байна. Аяны хүрээнд 12 ажлыг зохион байгуулахаар төлөвлөд байна. Хүүхдийн удирдал эхэлж байгаатай холбогдуулан ханиад томоо бага насны хүүхдийн осол гэмтэл угаарын хийн хордлогоос сэргийлэх мэдээлэл сургалт сурталчилгааг тасралтгүй зохион байгуулах, эцэг их бага насны хүүхдийнхээ хараа хяналтыг сайжруулах, аж ахуй нэгж байгуулах, гадны орчны 50 м доторх зам талбайд цас мөсийг цэвэрлэж, иргэн үйлчлүүлэгч нарын аюулгүй байдлыг хангах ажлыг зохион байгуулахаар төлөвлөд байна. За хөтөн сэрвэний улирал эхэлж байгаатай холбогдуулан аймгийн эрүүл мэндийн газраас осол гэмтэл угаарын хийн хурц хордлогоо сэргийлэх гэсэн 100 хоног гэсэн тийм аян
аймгийн хэмжээнд нэгдсэн зохион байгуулалтаагаар бид өдөртөмж төлөвлөгөө бүхэн сумын эрүүл мэндийн төв, нэгдсэн эмнэлэг, сум өрхийн эрүүл мэндийн төв албан байгууллагуудад хөргүүлээд байна. Энэ аяны үндсэн зорилго бол хөтний эд үлрэл эхэлж байгаатай холбогдуулаад бага насны хүүхдүүдийг осол гэмтэл замын халтаргаа уулгаанаас үүдэлтэй албан байгууллагууд бол үйд орчмынхаа 50 м орчим газрыг цэвэрлэж иргэдэд осол гэмтэлгүй ээлтэй үйлчлэгээ үзүүлэх чиглэлээр мөн угаарын хурц хордлогоос урдсан сэрээс чиглэлээр айл өрхөд бол пэшин зуухныхаа аюулгүй байдлыг хангаж галлага юундаар бол стандарт журам зааврыг мөрдөж иргэн бүрийн хариуцлагагүй үйл ажиллагаанаас үүдэлтэй осол гэмтэл угаарангийн хурц хордлогын өвчлөл бол улсын хэмжээнд гарсаар байгаа. Энэ өвчнөөс урдсан сэргийлэх гол үндсэн арга нь бол иргэн бүр өөрийнхөө гэр орон ахуй осол хөдөлгөөний аюулгүй байдал болон дээр нь зам тээвэр гэрийн ахуй нөхцөлийн үйл ажиллагаантай бол мөрдлөг болгож үйл ажиллагааг л нэлээд чамд сахиж иргэн бүрийн хариуцлагыг нэмэгдүүлэх шаардлагатай байна. Бид нар энэ 100 хоногийн ажлаа төлөвлөхдөө нэг 12 орчим ажлыг төлөвлөсөн байгаа. Энэ бол нэгдүгээр 2 сарын 15 хүртэл үргэлжлэх юм. 11 сарын 15-наас үндсэндээ 2 сарын 15. Энэний гол зорилго нь бол тухайн албан байгууллага аж ахуйн нэгжүүд нэгдүгээрт бол бага насны хүүхдийн золгүй тохиолдол өвчнөөс бус шалтгаалсан тийм хайхрамжгүй төлөгдөлд, осголд, көөлдөлд гарахгүй байх. Энэ гаргасан тохиолдолд бол шуурх арга хэмжээ эрүүл мэндийн байгууллагууд хандаж тэр өвчлөлийг бол хурдан хугацаанд бол хариу арга хэмжээг нь цаг алдалгүй авах шаардлагатай. Мөн галлага аюутай холбоотой угаарын хордлогууд бол урд онуудад гарч байсан. Энэ онуудад бас өвчлөлийн дуудлага ирж сар байгаа юм байна. Энэ дээр бол гол нь бол өвлийн улирал эхлэлтэй холбогдуулаад иргэд минь нөөцн хийхтэй бол пэшингийнхаа бүрэн бүтэн байдал яндангийн дотондын койлт тэгээд тэр гэр галлагаанд пэшин галж байгаа айлууд бол стандарт журмаа мөрдөд нөөцөө бол зөв хийж сурах мөн тэр сойлт хийхгүй байх ийм арга хэмжээг л иргэд сайн мэдж явах шаардлагатай байна. Тэгэхгүй бол нөөц их хэмжээгээр хайчаад унтчихдаг. Тэгээд хүмүүс нүг арддаг. Нөөцний шаталт нь бүрэн бүс. Ялангуяа сүүлийн үед цагаагаарын байдал цас орж салхитай хөдөн шуургатай байгаа. Энэ тохиолдол бол яндангийн стандарт хэмжээг бол өндөр байлгах хэрэгтэй. Нам яндантай болсноос болж тэр шуур салхинаас болж тэр айлын угаарын бол дотгошоо орж хүмүүс эрсдэх магадaltaй байдаг. Эрүүл мэндийн газрын даргын албан тоод өдөртөмж нэгсэн төлөвлөгөөг сум өрхийн эрүүл мэндийн төвөдтэй хөргүүлээд байна. Сумын засаг дарга нарт 1% хөргүүлж байгаа. Тухайн сумын засаг дарга нар сум орон нутгийнхаа иргэдэд төрийн байгууллагын бүх шатны засаг дарга нар энэ угаарын хурц хордлого дээр нь осол гэмтэл бага насны хүүхдийн золгүй тохиолдолд өвчлөл нас баралт төлөгдөлт көөлдөлт гарахгүй байх чиглэлээр бол бусад төрийн байгууллагатайгаа хамтарч ажиллаж өөрийг чиглэлөөгч дэмжиж ажиллах талаар бас албан тоодуудаа хөргүүлсэн байгаа. Осол гэмтэл угаарын хордлогоос сэргийлэх 100 хоног аяны хүрээнд сум орон нутгийн удирдлага аянд идэвхтэй оролцож мэдээлэл сургалт сурталчилгаа угаарын хурц хордлогоос шалтгааллах өвчлөлийг бууруулах ажлыг үр дүнтэй зохион байгуулж ажиллах шаардлагатай байгаа юм а. Орон өдрүүдэд хүүтний ирж чангарч байгаа энэ үед иргэд нүүрс түлхтэй зуух, пэшингийн амыг онгорхоо орхихгүй байх, хий дамжих хоолой болон янданд цэвэрлэгээ үйлчлэгээ хийх, нүүрс түлээгээ зөв болгоомжтой хэрэглэх хэрэгтэй байна. Осол гэмтэл угаарын хордлогоос сэргийлэх 100 хоногийн аяныг 11-р сарын 1-ээс 2-р сарын 15-ны хүртэл хугацаанд зохион байгуулж, эрүүл аюулгүй орчин бүрдүүлж ажилласан тухайн тайланг 2019 оны 2-р сарын 15-ны дотор аймгийн эрүүл мэндийн газрын нийгмийн эрүүл мэндийн төвд ирүүлэх шаардлагатай байгаа юм а. Сүүлийн 5 жилийн хугацаанд Монгол улсад интернет хэрэглэгчдийн тоо 4.5 дахин нэмэгдэж 2012 онд дөнгөж 654 мянга байсан бол угтаа одоогоор 2017 онд 2.9 сая, 2018 онд 3.1 саяд хүрсэн судалгаа гарсан байна. Монгол улс өнөөдөр Facebook хэрэглээгээр Азид 1-р байранд дэлхийд 10-р байрт жагсаулсан нь сахим хэрэглээ төсөөлснөөс ч илүү хүрээгээ тэлж байгааг харуулж байгаа юм а. Хэрэглээ өсөн нэмэгдэх хэрээр Монгол иргэд кибер гэмт хэргийн хохирогч болж буй тохиолдол олон бий. Манайхан нэг үе бодвол карт хэрэглээд сурчсан бэлэн бус төлбөр тооцоог их хийдэг болсон.
Гэхдээ картын бусад нэмэлт бүтээгдэхүүн үйлчилгээнүүдийг сайн хэрэглэж хэвших сурах шаардлагатай юм а. Жишээлбэл картын хуулга, дансаа байнга шалгах, гүйлгээ гарах үед мэдээлэл, мессеж, эсвэл имэйлээр хүлээн авах, онлайн банк, мессеж банк, Most Money зэрэг үйлчилгээнд хамрагдсан байх хэрэгтэй. Ингэснээр таны данснаас өөрөө хийгээгүй үйлгээнүүдийг цаг алдалгүй мэдэх, тэр даруй банкнд мэдээснээр цаашид гарах эрсдлүүдэд бууруулах бололцоотойг холбогдох албаныхан сануулж байна. Мөн холбогдох албаныхан регистрийн дугаараар кибер халдлагад өртөх магадaltaйг анхааруулж байна. Өөрөөр хэлбэл гэмт этгээд таны регистрийн дугаараар хайж бүх мэдээллийг тэн мэдэх боломжтой гэсэн үг юм. Тиймээс зайлшгүй шаардлагатай биш бол хэн нэгэнд өөрийн регистрийн дугаарыг хэлэхгүй байхыг сануулж байна. Чихрийн шижинтэй тэмцэх дэлхийн өдрийг чихрийн шижин ба гэр бүл сэдвийн дор тэмдэглэн өнгөрүүлэхээр болжээ. Энэ өдрийг тэмдэглэх ажлын хүрээнд олон улсын чихрийн шижингийн холбооны стратеги төлөвлөгөөний дагуу гишүүн орнуудад чихрийн шижинтэй хүнд гэр бүлийнхэн гишүүдийн анхаарал хадамж туйлын чухал болохыг онцлон тэмдэглэсэн байна. Энэ өдрийн гол зорилго нь чихрийн шижний өвчний талаарх мэдлэг мэдээллийг олон нийтэд түгээх, эмчилгээ, эрүүл мэндийн боловсрол олгох, мөн урьдчилан сэргийлэх, эрүүл зан үйлийг төлөвшүүлэхэд гэр бүлийн гишүүдийн туслалцаа дэмжлэгийг сайжруулахад оршиж байгаа юм а. 2017 оны байдлаар дэлхийн хэмжээнд 125 сая хүн чихрийн шижингээр өвдөд байгаа юм. Чихрийн шижинтэй 2 хүн дутмын нэг нь онцлогдоогүй байдаг байна. Зарим оронд хийгдсэн судалгаанаас үзэхэд чихрийн шижинтэй өвчтний эрүүл мэнд амьдралын чанар нь гэр бүлийн гишүүдийнх нь тусламж дэмжлэгээс ихээхэн хамааралтай болох нь батлагдсан байна. Чихрийн шижний өвчний эмчилгээ онцлогоо асар өндөр өртөгтэй, уг өвчнийг үр дүнтэй эмчилж хүндрэлээс удирчлан сэргийлэхийн тулд инсулин таслахгүй тогтмол хэрэглэх, мэрэгжлийн эмчийн хяналтанд орж шаардлагатай шинжилгээ онцлогоонуудыг цаг тухайд нь хийлгэж байх, сахара хянах онцлогын төлбөрт гэр бүлийн орлогын талаас илүү хувийг зарцуулдаг байна. Энэ нь тухайн гэр бүлийг эдийн засгийн дарамтад оруулж улмаар ядуурхад хүргэдэг гэдгийг судалгаагаар тогтоосон байна. Дэлхийн нийтээр 11-р сард антибиотикийн талаарх мэдлэгийг дээшлүүлэх 7 хоногийг тэмдэглэдэг уламжлалтай. Монгол улсын хувьд энэ 7 хоногийг 4 дахь жилдээ тэмдэглэж байгаа юм а. Энэ үйл ажиллагааг эхлүүлэхээс өмнө эмийн сангуудын 70% нь антибиотикийг жоргүүгээр олгож байсан бол одоо 40% болон буурсан байна. Антибиотикийг хэтрүүлж буруу хэрэглэснээр нянд төсвөржилт бий болж улмаар нянгийн эсрэг эм үйлчлэхэ болдог юм. Тиймээс дэлхийн нийтээр антибиотикийг жоргүүгээр олгохын эсрэг байгаа юм а. Түүнчлэн мэрэгжлийн хяналтын газраас эмийн сангууд антибиотикийг жороор олгож байгаа эсэхэд шалгалт хийдэг байна. Монгол улсын мал аж ахуйн орн гэдэг утгаараа хүнсний гол хэрэглээ нь мах байдаг. Сүүлийн үед малдаа антибиотик их хэрэглэх болсон. Малын биеэс антибиотик гарч амжаагүй байх үед нь махыг нь хэрэглэснээр хүний биед антибиотикт дасалтаа нэн үүсэх эрсдэл бий болж байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол улсад анхааруулжээ. Тиймээс хүнс аж ахуйн хөнгөний үйлдвэрийн яамнаас энэ жилээс эхлэн 4 бүсэд малын нэн судлалын лаборатори байгуулах төсөв батлуулжээ. Ингэснээр антибиотикийн хамааралгүй мах хэрэглэх боломж бүрдэж байгаа юм а. Олон улсын энх тайвны индексээс үзэхэд сүүлийн 8 жилийн хугацаанд террорист үйл ажиллагаа, улс орнуудын дотоодын зөрчил зэрэгээс хамаарна дэлхийн энх тайван байдал аажмаар буурсан байна. Эдийн засаг энх тайвны байгууллага хамгаалал болон аюулгүй байдал, цэрэгжилт, өргөжилж буй дотоодын олон улсын хөргөлдөн гэсэн 3 хүчин зүйл дээр тулгуурлан 163 улсын энх тайвны индексийг тодорхойлжээ. Өнгөрсөн жилдээ харьцуулахад 2018 онд олон улсын энх тайвны түвшин тэг зүүнний 27%-аар буурсан байгаа юм. Исланд улс 2008 оноос хойш хамгийн тайван улсаар тодорсон бөгөөд өдий хүртэл энэ байр сууриа хадгалсаар байна. Шинэ Зеланд улс 2-т, Австрали улс 3-т жагсжээ. Дэлхийд дээрх хамгийн тайван улс орны тоонд сүүлийн 5 жилийн турш Сир улс хамгийн их мөргөлдөөнтэй улсаар тодорсон бол Афганистан, Өмнөд Судан, Ирак улс удаалжээ. Дэлхийд дээрх хамгийн тогтворгүй улс орны тоонд Монгол улс олон улсын энх тайвны индексээр 163 орноос 46-д жагссан байна. Өнгөрсөн жилдээ харьцуулахад 92 улсын тогтвортой байдал улам дордсон бол 71 улсын нөхцөл байдал сайжирчээ.
Нийтлэг өнгөөр авч үзвэл Энэтхэг, Непал, Бутан, Шри Ланк зэрэг Өмнөд Азийн орнуудын хувьд таатай үр дүн гарч илүү тайван болсон байна. Сонирхуулахад Гамби улс 35 байраар өргөшөж 75 дугаар байранд орчээ. Учир нь 2017 оны ерөнхийлөгчийн сонгуульд ялсан Адама Баров хөрш орнуудтайгаа харилцаагаа сайжруулж бүс нутагтаа улс төрийн тогтвортой байдлыг бий болгож чадсан юм. Харин 2015 оноос хойш ойролт орнууд Хойд Африк нь хамгийн тогтворгүй бүс нутаг болоод байна. 2008 оноос хойш дэлхийн инх тайван 12.7%-аар буурч тогтвортой болон тогтворгүй улс орнуудын хоорондын ялгаа улам бүр ихссэн байна. Энэ оны 10 дугаар сарын байдлаар Монгол улсын 113 нэргэн бүгд найрамдах хятад ард улсад ял эдэлж байна. Үүнээс Хөх хотод 43, Хонконгт 35, Бээжинд 23, Макаод 12 нэргэн тус тус ял эдэлж байгаа юм. Монгол улсын засгийн газраас 2018 оны 7 дугаар сарын 9-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн ялтан шилжүүлэх тухай Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Макао хоорондын хэлэлцээр сойрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын их хурлын 2018 оны 10 дугаар сарын 11-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж баталсан юм а. Энэхүү хуулийн зорилттой хууль зүйн үндэслэн бүгд найрамдах хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Макаод гэмт хэрэгт холбогдсон хорих ял эдэлж буй Монгол улсын иргэдэд эрх зүйн туслалцаа үзүүлэх, тэднийг эх оронд нь шилжүүлэх эрх зүйн үндсийг бүрдүүлэхэд оршиж байгаа юм а. 2018 оны 10 дугаар сарын байдлаар бүгд найрамдах хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Макаод гэмт хэргийн улмаас ял эдэлж байгаа Монгол улсын 12 иргэн байна. Тэдгээр иргэдийн эх орондоо ялаа өргөжлүүлэн эдлэх хүсэлтийг хэлэлцэн тохиролцогч талууд харгалзан үзснээр эх орондоо шилжин ирж гэр бүлдээ ойр орчинд хорих ял эдлэх боломж бүрдэж байгаа юм. Түүнчлэн тэдний арга ирхнийг сэтгэл санаа, эд материалын хувьд дэмжинэ гэдгийг улсын их хурлын тамгын газраас мэдээллээ. Дараагийн мэдээ. Засгийн газрын хуралдаанаар замын хөдөлгөөний дүрмд өөрчлөлт оруулах тухай хууль зүй, дотоод хэргийн сайдын саналыг дэмжиж замын хөдөлгөөний шинжилсэн дүрмийн төслийг баталсан байдаг. Уг шинжилсэн дүрмийг 11-р сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлсэн. Энэхүү дүрмд зам тээврийн осол хэрэг, тээврийн хэрэгслийн хурдаас шалтгаалсан ослыг бууруулах, жолооч явган зорчигчийн амь насыг хамгаалах, хүүхдийг зам тээврийн осолд өртөхөөс хамгаалах, хөгжлийн бэрхшээлтэй иргэд замын хөдөлгөөнд аюул бэрхшээлгүй оролцох нөхцөлийг хангах, төгжрлийг багасгах зэрэг чиглэлээр нэмэлт өөрчлөлт оруулсан байдаг. Иргэд жолооч нараа замын хөдөлгөөний шинжилсэн дүрмийг сайтар уншиж танилцаагүйгээс зөрчил гаргаж байгаа юм байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг тодруулан улангаар хүлээн авч үзнэ. За 11 сарын 1-ний өдрөөс эхлээд замын хөдөлгөөний шинжилсэн дүрм бол хэрэгжиж эхэлж байгаа. За шинжилсэн дүрмтэй холбоотой замын сагдагаас хяналт жалгалтуудыг бол тогтмол хийж ажиллаж байна. За жолоочдын нийтлэг гаргаж байгаа гол зөрчил бол тэмдгийн заалт тавьсан замын нөгөө тэмдэглэгийг бол анзаарч хараагүй эсвэл тухайн дүрмийнхаа заалтыг сайн ойлгоогүйс болоод бас дараах зөрчлүүд бол гарч байна. За юу гэхээр нэгдүгээрт сургууль орчмын бүс гээд тэмдэг байж байгаа. За мөн хорооллын доторх тэмдэг гэж байгаа. За энд бол хурдны хязгаарыг бол зааж өгсөн байна. 20 км/цагаас дээш хурдтай явж болохгүй гэд заасан байгаа. Энэ заалтыг бол бас зөрчиж байгаа зөрчлүүд бол нэлээд бүртгэгдсэн байна. Өөрөөр хэлэх юм бол сургууль орчмын бүс болон хорооллын доторх хөдөлгөөнд жолооч бол 20 км буюу түүний 10% буюу за дээд тал нь 22 км байгаа. За 22 км-с дээш цагийн хурдтай явах юм бол зөрчил гэж үзээд 51-тэй тэнцэх хэмжээний төвлөрөөр турах ийм шийтгэл бол оногдуулж байгаа. Мөн 30-аас дээш км/цагийн хурдтай тухайн сургууль орчмын бүс болон хороол дотор явсан тохиолдолд бол жолоодох эрхийг бол 3 сарын хугацаагаар хасах ийм шийтгэл оногдуулахар ийм заалт байгаа. Тэгэхээр замын цагдаагийн дасгаас бол хурд хэмжигчийг бол зөөврийн хурд хэмжигчээр бол хурдыг хэмжиж ажиллаж байгаа. Тухайн хурд хэмжигч бол тээврийн хэрэгслийн зураг болон бичлэгийг бол хадгалж байгаа. Ачааны автомашинууд дээр бас дараах зөрчилд гарч байна. Оврын хэмжээг тодорхойлсон цацруулагч буюу гэрэл ойлгогчийг заавал байрлуулна гэсэн энэ заалтыг бол автобус болон
ачааны автомашины жолооч нар маань бас биелүүлэхгүйгээс болоод бас тургууль арга хэмжээ авагдах ийм асуудлууд бас нэлээдгүй гарч байна. Тэгэхээр гэрэл ойлгогч цацруулагчийг бол тухайн тээврийн хэрэгслийн оврын хэмжээнээс шалтгаалаад тээврийн хэрэгслийн 3 талд байрлуулахар заасан байгаа. Тэгэхээр энийг бас жолооч нар бас заашгүй биелүүлэх бас шаардлагатай байгаа. За өмнө нь манай замын цагдаагийн дасгаас бас тээврийн хэрэгслийн жолоодох хэргийн үнэмлэхийг бол удаа дараа солиулахыг бол жолооч нарт бас уриалж мэдээллүүдийг бол тогтмол хийж байгаа. Тэгэхэд л бол жолооч нар хууч нөгөө шар үнэмлэхээс солиулаагүй болоод тухайн үнэмлэх нь бол хүчинтэй хугацаанд бол дуусчихсан. Энэс болоод жолооч нар бас арга хэмжээ тооцогдох асуудлууд гарч байгаа. Тийм учраас хуучин жолоодох эрхийн шар үнэмлэх бол одоо бүгд хүчингүй болчихсон байна. Тэгэхээр манай цагдаагийн байгууллагын захим сан дээр энэ шар үнэмлэхний хугацааг бол автоматар хүчингүй буюу хугацаа дууссан төлөвт орцсон байгаа учраас замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийн 18-ийн 1-д зааснаар бол тээврийн хэрэгж олох хэрэгэд дуусгарлсан гэсэн. Тийм учраас хэрвээ ийм үнэмлэхтэй хүн байвал яаралтай солиулах бас шаардлагатай. Энэ зөрчлөөс арилгах шаардлагатай. Тэгэхгүй бол тухайн жолооч маань замын хөдөлгөөнд оролцох хэрэггүй болчихж байгаа. Явган зөрчнөрийн хувьд гаргаж байгаа алдаа дутагдах юм бол бага насны хүүхэд буюу 10 хүртэлх насны хүүхдүүдийг бол харгалзахгүйгээр замын хөдөлгөөнд оролцож байгаа энэ зөрчлөлөөсөө тасрахгүй байгаа. Ялангуяа сургууль орчмын бүс цэцэрлэг сургуулийн орчмын бүсд бол хүүхдийн ганцаарнгийн явуулж байгаа энэ зөрчлөлт бас нэлээдгүй тохиолдож байна. Тэгэхээр замын халтаргаа замын гадар бол мөс засаар одоо хүчтэй халтаргаа агуулга нэлээдгүй үүссэн. За зам аршилтын байгууллагууд маань тодорхой хэмжээний арга хэмжээнүүдийг авч байгаа боловч халтаргаа агуулга бол төдийлөн бас багасахгүй байгаа. Цаашид бол Улаангомын нутаг дэвсгэрт бол цаашид бол мэдээж хэрэг цаасмас үе бүр улам илүү бол орж нэмэгдэх ийм хандлагатай байгаа учраас хүүхдүүдийг замын оролцуулахад аюулгүй байдлыг маш сайн хангах шаардлагатай байна. За мөн хүүхдийг нөгөө зориултын суулгах асуудал бас нэлээд учир дутагдaltaй байна. Ялангуяа сургууль цэцэрлэгийн насны хүүхдүүдийг бол заашгүй зориултын суудал дээр бол суулгаж явахаар ингээ заасан байгаа. Энэ заалтыг бол эцэг эхчүүд жолооч нар маань хэрэгжүүлэх шаардлагатай. Мөн уртлын суудал дээр бол хүүхд бол тээвэрлэхийг бол хориглосон байгаа. 10 хүртэлх насны хүүхдийг. Тэгэхээр арын суудал дээр хүүхдийг авч явж явах шаардлагатай. Зориултын суудал бол худалдаанд бол байж байгаа. Тэгэхээр Улаангом бас энэ хүүхдийн хувцас хэрэглэл зардаг газруудаар бол энэ зориултын суудлууд борлуулагдчихжээ. За яг тэрийг нэхгүй мэдээж хэрэг эцэг эхчүүд бол мэдж байгаа. Тэгэхээр одоо энэ мэдээж дүрм гарчихсан учраас бид нар дагаж биелүүлэх нь бол бидний үүрэг. Тийм учраас зориултын суудлыг одоо айл хаанаас ч байдیں۔ Тий хотод байдаг бол хотоос нь захиулаад ч авд юм уу. Тий энд улаан заргаж байгаа тэр суудлуудыг бас авах бол заашгүй юм шаардлага гарч байгаа. За хорон нут руу явах зам мэдээж хэрэг бас л халтаргаа агуулга үүсэж байгаа. За гинтийн зас шуургач байд юм уу тийм ээ, юм гинтийн аюулууд гарч болцчихгүй. Тийм учраас нөгөө аюулгүй байдлаа л хангах хэрэгтэй. Нөгөө хурдаа тухайн замынхаа нөхцөл байдал тохируулж явах зайлшгүй шаардлагатай. Жолооч нар ингээд аймгийн төвөөс гарахтаа бол нөгөө хяналт шалгалт баг гэдэг утгаар нь одоо хурд хэвтрүүлэгч байдаг юм уу. Тиймэрхүү зөрчил гаргаснаас болж замын хажууд руу хонхолдох, за бусад тээврийн хэрэгсэлтэй мөргөлдөх, тийм шүргэлдэх, тийм асуудлууд бол ер нь жил болгон бас бүртгэгдэж байдаг. Тийм учраас энэ дээр бас анхаарч өөрсдөө аюулгүй байдал, бусдын аюулгүй байдлыг бас заашгүй хангах шаардлагатай. Мэдээж хэрэг тээврийн хэрэгслийн дугуйны шаардлагыг бол хангах хэрэгтэй, өвлийн дугуй хэрэгжилж байх. За мэдээж цас шуургатай үед бол энэ хөрз одоо зас зайлуулах энэ хэрэгслээ бас тээврийн хэрэгс багж хэрэгслээ бол заашгүй хангах шаардлагатай. Мөн запас дуугуутай заашгүй явж явах шаардлагатай. Хүүтний улирал эхэлж байгаа. Ямар нэгэн тээврийн хэрэгсэл саад учрлаа гэхэд цаана дахиад зорчигч иргэн явж байгаа тийм ээ. Бусдын аюулгүй байдлыг маш сайн хангах шаардлагатай.